Улсын газраас 2024 оны 1-р сарын 11-ний өдөр Улсын их хурлын өргөн мэдүүлсэн төрийн эмнэлгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлц сүлгийг Улсын их хурл 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн 1-р уралдаанаараа явуулж төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлдүүлэхээр төсвийн байнгаар нь хийжүүлсэн билээ. Төсвийн байнгаараа 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн уралдаанаараа хуулийн төсөлийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны 1-р тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан явуулсан болно. Байнгын орооны хурлаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүдээс асуулт гараг болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөлд нэмж тусгаан төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэг бэлгэсэн төсөл болон байнгын орооны танилцуулгыг та бүхэнд өргүүлсэн болно. Улсын их хурлын эрх эмшүүдээ төрийн эмнэлгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийн төсөл эцсийн хэлэлцүүлэг бэлгэсэн тухай төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж өгье гэсэн юм. Баярлалаа.